Яа бол дээр юм байгаа. Би ч үрхээ суучихсан хүүхдүүд байгаад. Ийм хоёрчлээ. Юу ячлал да угасан нөгөө. Ярины сэтгвч ээж нар их асуудалтай болоод ирэнгүүл тэгэл. Жүмбигээс сэтгэлээр унаал жүмбигээс очлол та. Ээж нар мэдлэг мэдлэг хамс учраас. Тэгэхээр би ер зүгээсээ ярьсан дээр гэсэн үгөө. Тэг тэг тэрэн дээр юм байна. За эрэгтэй хүн гэдэг чинь нэмэгтэй хүнээс юу олж харддим бэ гэдгээс л ярьсан дээр. За тэг. За яг тэр үеийн л янаглахын тэ юм. За тэр их бичиг мэрэгшин төгсөнд хийггүй. Тэгвэл харц бор ардуудынхаа хувьд яахан шоу байсныг надаа ярьсан дээр байхаа. Тэр бол мэрэгжлийн төвшний урлаг. Тэгвэл сонирхогчийн төвшөнд ярихад. Тэрэн дээр ахтай тийм ээ. Ийм үү. За. Тэр нэгэн минь ингэж сургаж байсан. Бүүр тэр чинь бид нар чинь. Өрөөсөө нэг 7-8 л хавртай байхад тийм үү. Хэрвээ их нэртэй болох юм бол хэзээч бие өөрөө бит яугаагараа гэж сургаж байлаа. Хөөх за. Тэгээд байхад тэгээ ээжээч юм бие угааж өгөн шүү дээ жахаан байхад чинь. Тэгээд за ээжээч юм дэргэд чинь байхгүй байхад гэргий чинь чиний дэргэд байхгүй байхад өөрөө чи бие угаах ёстой. Тийм үү. А гэргий гэдэг нэгэн хүнийг гэртэн залсан бол тэр цагаас чи хэзээч битгий биеийн угаагаараа гэж захив. За учир нь олсонгүй ээ. Тийм үү. Жад чингээд нас бий төрлээ. Тийм үү. Гэртэ гэргий гэх хүнийг заллаа. Тэгээд энэ үгэ хэлнэ дээ. За ижи минь намайг нь тэр үед ижи минь өгч юм. Одоо тэнгэртэ харьчихсан байсан учраас одоо нөгөө захаасыг тань болва. Тэгэхэд чинь болно болно гин. За тэгэхэд чинь бие угаалганаа тэр чинь. Гэхдээ эхний үед ямар хэцүү байсан гэж хөрөх болгонд дап дап гэж цочоод л. Тэм ү хүзүү юмэр чинь гар нь орж ирэхэд чинь хамаг цус буцлаад л хайвагнах хэцүү. Угаалгаж дуулах дуусах ёстой байтал. Тэм үү. Улбаа бие чинь сэрэл мэдэрхүү сэргээд байдаг ёстой хэцүү. Хурдан дуусаасай гэж залбармаар. Тэгэхээр энэ ямар зүйл болоод байсан гэхээр нөгөө миний тэм үү арис мэдэрхүү хүрэл зөвхөн эрэхтэн өөр тэр гоо усгүй хөрөхэд хаан тэм үү сэрлийн тэр дохоо. Сэтгэлийн тэр дохоонууд илэрч байгааг над өөрт мэдвэлсэн байгаа. Охомчтай. Тэгэхээр чи тэсгэл алдна үйдтэй. Гэхдээ бушуухан шиг дарж явбал ноцолдчмаар санагдана үйдтэй. Гэтэл тэгэж болохгүй ээ. Эцэг минь надад сургаж байсан. Бас л нөгөө жахаан байхад ч. Хэрвээ чи өөрөө усанд орсон бол эргүүлээд хижигийн усанд оруулдаг эцэг шиг бас усанд оруулж бай гэдэг. Тэгэхээр хамаг юм хөдөлцөн байхад ч ана. Тийм үү. Тэр эмэгтэй хүний чинь угаана гэдэг чи ямар хэцүү гэж санаа. Яалтачгүй цэвэрлэх ёстой. Тэгээ хүрхээр чи нөгөө бүсхий хүн чи бас л надад шигэ дап дап гэж цачаад л хацараа бол ороол нь улам л хулаагаал харах цэхийн тийм үү хүртөхөн тэр мэдрэмжэнд чинь халуу дүүгэж байгаа нь мэдэгдэнэ үүтэй. Тэгээ хоёулаа цэвэрхэн болсон юм чи учиргүй хурдан бие биелүүгээ тэмүүлнэ үүтэй. Тэгэж тээ. Тэгэлгүй яах вэ? Жон гуушиг гуушгаа нийлүүлэхгүй бол болохоо байж байгаа юм чинь. Эй, мэл одоо сургаалаа. Тим их одоо ухаан өгүүлж байсныг хожимо хань хижилтэй болсон хойно ол ухаажж байгаа юм да. Тэгэхээр тэр усан дорно гэдэг бас соёл байх тийм ээ. Тийм. Тэгээ нөгөөд нэг талаар соёл юм бэ, нөгөө талаар бас их гоё сэрэл мэдрэмж авдаг байх гэдэг шүү дээ. Тийм. Одоо хичнээн олон хүүхэдтэй болсон ч тийм юм уу? Гоо илүү гэрт очиод заа байг нугаа гатгах ээжийг нугаа гатгахыг гээд очихор чи хүүхдүүд чинь нүцгэн эцэг ихе харах дурггүй юм чи хөссөн үсээгүй тэр их өргөө тоглож надаа сууч хийдэг. Ингэж л зав зай гарч байгаа юм шүү дээ. Охомчтай юм. Тэгж л одоо амжуулна да. Гя өөр чин одоо юу ярмаар юм дэй та нартай чинь. Тэгээд ир нөхрөө усанд оруулдаг юм уу та нар?
Оролно. Оролно шүү дээ. А өчргөө зүйлгээд байдаг юм уу? Саруу уусаад сууж хоо. Өрөө огоочход яадаг юм? Чад. Хөл гарна тууц. Тэд нар ч ерөнхийдөө бид нар чинь харахлаараа хилгүү дүлээ гаргуу амгуулчихдаг шүү дээ. Бүх юм нь байхгүй тийм. Энд гэдэг тэр авэтер, энэ авэтер. Гар хөлөө үзэр зарад үцтэй. Бүх юм атгэлдэг шүү дээ. Гар нь татчихна. Хөлн дотод хэвтэрт орчихно. Тэгэл хоолоо идэл зүлгэж идэлэл тэгэл жаран бүтэлдэг шүү дээ. Тэгээ ивэгчинд иргэд тэгжэл эрхлэхгүй гэдэг өөр яах вэ тий. Аа. Тэгээ нэг юмсан дээр эрхэлж байгаа юм даа. Тийм л болчихдог шүү дээ. Ер нь бол. Бустын дэргэд барлаг байсан ч гэргийн дэргэд хаан шиг өргөмжлүүлдэгч. Ер хүний цэнгэл байхгүй өөр яах ч үлээ. Тийм тахир дутуу болчихдог байхгүй. Тахир дутуу болсоо чааш. Оо. Хоол авдар, цай авдар. Юу л хөнгөсөл чинь шүдний чиглэлээр тэргийн дэг амны цаас. За яг хөө тиймэрхүү. Тиймэрхүү нөгөө уучраа мэдэхгүй гэрийнхээ ингээд тогтчих хаана байгаа байршлыг мэдэхгүйгээс болоод тусламж авахгүй бол болохоо гэж байгаа юм чи яах юм. Тийм үү нэг юм санахаар тэрий чинь гэргийн эзэгтэй. Гэргий гэдэг чинь хураацсан байгаа. Хаана хураас нь мэддэхгүй. Нэг юм онгоолгоод ич чичг гаргаад ирдэг. Нэг юм нөгөө юм л онгоолгоод ич чичг гаргаад ирж байгаа юм чи одоо. Тэрийг хайж яхаа орд эзэн мэдгчээс нь асуусан дээр байдтыг. А байхгүй бол тэд нар чинь гар хөлтө хамгийн ажлаа амжуулсан. Хоол ундаа хийгээд. Тэгэхээр чи нөгөө эргүүлээд тээ юм уу? Гэрийн эзэгтэй нөгөө бисквичүүдийнхээ яриалуу явчаад хэд хоногоор явж явж байгаад ирэхт нь байршил сочглоо гэдэг зэмлэл хүлээх хэрэг болов шүү. Энд байж исэн юм хайцсан байранда байхгүй байна. Энд л байж исэн юм алга болчих шиг л ингээл. Харин тийм учраас тэр аягийн минь хагалчих гэл ингээл. А миний хувь тэр асуудлаас ингэж зүгтдэг байсан юм. Хэргэлсэн юм а тийм үү. Ширээн дээр овоол гэж. Буцаагаад өөрөө байршилд нь тавьсан үү. Яг л би анх авсан газараа мартчихдаг болохоор. Бүгдийн сайхан овоол шít төвдө гэрийнхээ. Тэр гэрээ эзэгтэй буцаагаад өөрөө хураасан нь дээрээ. Тэгэхээр ийм алдаа бол бүх цаг үеийн ирчүүдэд байдаг байх. Яг өөрийнхөө юмны байршилыг бол мэднэ. Тэр гэрийн эзэгтэй бүсийн зохицуулалтанд бол ялчгүй мэдлэг дутаад байдаг юм даа. Тэр юм нь ингээд яг тэнд байгаа юм баримт л гэж үл. А тэрийг чи ил мэддэг, би мэдэх гэдэг чинь л асуудал байгаа. Харин тэгээд эргэж ирээл тэрний чинь нөгөө байр байранд оруулж тавина гэдэг чинь өөрөө хурааж загнуулж явах орондо өрөөнийхөө төвд хурааж ийсэн хамаагүй дээ. Гэтэ бас ирчүүлт тэр нэг тааламжтай байх гээд байна тийм ээ. Готого тийм дээ. За нөгөөтэй гөрө. За ингээд гэргийтэй боллоо тийм үү. Одоо бяртан мэрэгтэй болохын тулд анд нөхөд өөрөөсөө ахмаагүй ихнээс бас нээлттэй тэр үед чинь гэнэ. Билгийн тийм үү. Яныгийн харилцаагч асууна. Тэр үед одоо ахмаггүй их энэ хит хитэн захаас хэлнэ. Тэндээс бас та нарт сонирн байх. Эмэгтэй хүн гэдэг чинь биедээ хүрэх их дуртай муурлаг амтай юм. Иймээс байнга илж таалж байхгүй бол ааш нь үсрэх хилдэг шүү гэж захидаг. Тэм уучгаас бүр өөртөө зарлаг болгож илж таалахыг эрх хэмлэв. За гэхдээ элэгтэй доороос дээш чиглэл рүү илэх юм бол уурн улам их үсчих учраас дээрээс доош чиглэл рүү илэж бай гэж захина. Тэгэхээр нөгөө магна тэргүүнээс нахуулаад нуруу гэж байгаа тэр нэг өгзөг хэсгийг чинь хамгийн сүлд илэх нь байна шүү дээ. Тэгэхгүй бол өгзөгнөөс нь илэхээр балиар юм чинь сар шин гараагүй байхад нар гэрэлтэж байхад иллээ тааллаа гэд асаргаж өгнө үнэтэй. Аа. Тэгээ мистер зарлаг болгож өдөр заавал 3 удаа илэн шүү дээ эмэгтэй хүний чинь. Тэр чинь тэгж аргалах хэрэгтэй л да. Тэр таламжлах ёстой л да. Тэгэл тэр хил талах юм байна. За тэгээд хэрвээ тийм үү ааш нь хөдлөөд тийм аварын амныхаа дэргэд гарч ирээд уруулынхаа цаанаас умбалзаад гэхдээ хилэхгүй байх юм бол тэр гар сарбуун хаан хөдөлж ин тэнд нь очиод туслаад агараа гэж захина. Охно. Тэгвэл заавал гарын шүргэж тусалж ягараа гэж захина. Одоо нөгөө магадгүй л би хэрэг хийсэн байх. Тэгвэл томоохон хэрэг биш учраас үгээ залгиа сууж байгаа нь ойлгомжтой. Уруул нь ингээд жимбэг жимбэг гэд. Үг хайчгаал оролдоод байгаа шүү дээ.
Гэхдээ нөө томоохон хэрэг биш. Гэхдээ сэтгэлэн тааламжгүй л байж таараа. Тэгээ нэг нүд нэг зэмлэнгүү тийм үү. Та нөө эмэгтэй хүний нүдний хурд байж та 1 секунд байх юм бол чи заавал хэрэг тарьсан шүү хүүхэд минь гэж загсан байхгүй юу. Өөрөөр хэлбэл тийм зүрхний хоёр лугшилтын орон зайд эмэгтэй хүн чамлаа харчаал өөр чиглэл рүү хараад байх юм чи хэрэг тарьчихсан. Эмэгтэй хүн зүрхний лугшилтын таваас олон мөчлөг чамлаа харж байх юм бол чамд хайртай гэж байгаа гэсэн үг гэж. Одоо тэр үеийнхээ сургаалаар бол тийм. Судс байхад зүрхний лугшил сонсогддог гэдэг. Энэ нэг хоёр лугшилт чамлаа гал хараад байгаа чи хэрэг хийчихсэн. Тийм бид. За нэг иймэрхүү захаас явнаа. Таваас олон зүрхний мөчлөг харж явах юм бол тэр чинь чамайг хайрлж байгаа юм. Чи зөв сайн явж байна аа, ирэх хүн минь ээ гэсэн үг. За тэгээ тэрийг их мэдэрж явах шаардлагатай. Хэрвээ тэгээд нго богинохон богинохон хараад байх юм бол очиж тэр мөрийг нь ингэж хэлэх хэрэгтэй. Ингэж хэл. Мөрийн мөрөөрөө хэлэх хэрэгтэй. Биеэ байнс шүргэлцүүлэх хэрэгтэй. Тэгээд шууд гараараа байрж болохгүй. Аль болох тохоо, мөр, тэр дал тийм үү, цэжин биеэр очиж шүргээд байхгүй бол эмэгтэй хүн ууралдаг гинэ. Тэгээд шүргэж байхдаа тийм үү, гар сарвооных нь орон зайд туслах хэрэгтэй гэдэг. Юу хийж байгааг нь ойлгохгүйсэн ч очиад бариадаг, туслаадаг. Тэрийг нь хоромч гэсэн алгандаа хідэн хором барьж явах хэрэгтэй гинэ. Яг нарийнтай ойлгохгүй шүү дээ тэр. Аяг шаазангийн асуудлыг чинь. Яг алийг нь доор нь хийгээд, алийг нь дээр хийгээд, ямар усынд эхлээд угаагаа дараа нь ямар ус руу шилжүүлээд байгаа юм хүмж байхгүй. Тийм бэ дээ. Тэр чинь бүх юм өнтер эмэгтэй хүний асуудал учраас. Ямар тач би бол нэг өөрөөр угаана, тэр эмэгтэй нэг өөрөөр угаана гэдэг нь үнэн. Гэтэл миний угаалт бол гологддаг байхгүй. Хожиртаа нь хойлоо хийцэн байна шүү дээ чи гэдэл загнаад байдаг. Я одоо хитэн ч ус дамнуулан угаах ёстой юм итэхгүй шүү дээ. Зааж өгөхгүй байж байгаа загиндг нь одоо гэргийн хүний зан. Зааж өгчөө загиндг нь эжийн хүний зан юм хойд гэргийн уучрыг олох ч маш хэцүү. Тийм учраас зүгээр ангаагаад байраад жаа гэд ажиж яхад болдог гэн. Тэгэхээр уралж яхад дараад нь үлдлээ хэлнэ. Эжийн хүн бол эхлээд зааж өгчөө дараа нь зан, гэргийн хүн бол загинчаа дараа нь үлдлээ зааж өгнө. Тэгэхээр загнаж дуусах чад үгүй юу хийх ёстойг тайлбартал тавчиртээ сонсоо байж. Тэм юм бол нохомжтай юу. Тэгээд ингээд шүргээд байхаар хурдан тавширдаг гэдэг. Их л шүргэндээ тэд нэрэй чи. Ямар үнэн малтар шүргэж байгаа биш тэ энэ ч одоо. Аа. Тэ. Тэр ч одоо яаг гэсэн юм. Налах гэсэн, налдах, налах. Шүргэн штт. Хажуугаар нь хүртэл өдөж шүргэх хэвээр байхгүй. Жан орж гарахын асуудал байна шүү дээ. Тийм үү. Орж гарахтай хүртэл шүргэж яахгүй бол болохгүй. Тааламжтай байх юм бол ингээ хацар нулаа бутраад энэ юм шиг л үзүүлнэ. Тааламжгүй байх юм бол ярвах царвах гэдэл. Цочмог мочмог хөдлөн шүү дээ. Тэгээ цочоод байх юм бол маш сайн шүргээд байх хэрэгтэй. Инээдэг болтон шүргэх хэрэгтэй. Болохгүй бол хувцсын сэл гэж яах шүү дээ. Энийхгүй бол хувцсын сэл. Гэртэн байдаг хувц нь багтаад их юм бол гаднаас хувц олж ирээ солих хэрэгтэй. Өөр арга байхгүй. Нэг ийм сургаалаар одоо хүмүүжээд байгаа шүү дээ. Яах вэ? Нөгөө анхлан сонирхогчийн хувьд. За. Баби нугаана. Би нугаахдаа эмэгтэй хүний нэгж хэсэг бүхэн анхаарал төвлөрүүлэн угаахад аа бас сонихо сэтгэл хөдлөл гарна. Тэр хумус хуруу нь ямар ч нарийнхын юм, биеийн ямар ч торийнхын юм, эр хүний өөх нэг хүчэрсэн чанга юм байдаг бол эмэгтэй хүнийх чинь нэг юм хүрхэд хөвсөл зод их сонирхолтой шүү дээ. Ялангуяа тэр өөхлөг нь тийм үү. Хүхнийхээ орон зайд, гойныхаа орон зайд их байдаг. Тэнд хүрэхээр нэг юуч гэмээр юм амттай мэдрэмж байдаг юм. Ер нь эрэгтэй хүн тийм зөөлх юм дур хүрх их дуртай. Гэтэл тэр зөөлхөн орон зайны имзэг байдаг юм уу яадаг юм эмэгтэй хүн чинь хүрх их дуургүй. Тийм болохоор харагдаж байгаа тэр газар нь хүрээл тоглоод байхад сонирхолтой. Ирчүүд муур байсан гэдэг үнэн байх шүү. Ер нь айдлаха. Эрэгтэй хүн чинь тэгээд хэвтэж байхдаа чин гэдэг бол эмэгтэй хүн чинь тоглож байхдаа чин гэдэг гэж үнэн үнэн. Эмэгтэй хүн чинь нохоо байсан тэгвэл. Ер нь нохоо тайд айлхаа. Хөгжөөнтэй юм тийм шүү дээ.
Тэгээ хөгжөөгөөд сонирхолтойгоор амьдрах юм бол хоёр биенээс хаагцах ямар шалтгаан байна? Эмэгтэй хүн чинь тийм бүр ингээд арьсныхаа судал болгоныг судлуулах дуртай сонин амьтад шүү дээ. Чихний тэр судал болгоныг ингээд хуруу ухамсараа ингээд оролдоод байхад их тааламжтай санагддаг юм шиг. Тэгээл ингээд тийм магнааны үрчлээ, нүдэнийх нь эргэн тойрон тэр болгонд ингээд болгоомжтой болгоомжтой хүрээдэл. За тэгээ болгоомжтой хүрч чадахгүй жоохон мойногдуу хуруутай бол үнсэж хүрчихээс өөр арга байхгүй. Ингээд өөрийгөө жоохон шавхуурдаад хичээч гэдэг эмгтэй хүн бол үлдснийг нь манлайлаад аваа явчихна. Тэгээ нарийн ухаан чинь эмгтэй хүндээ байдаг. Чав чав. За. Нэр хүн чинь ер нь бол байгалийнхаа зөнгөөр хөдлөн штт. Эм нэг одоо сурхаж байсан тэр догш хөдөлгөөнөр бол арцаг нурууны хөвжл гайгүй болдог. Өнөө үед ч одоо болохоо байсан байх уу. Арцаг нуруу бол гэр хүний нуруу ялангуяа бас суудлын булчингууд сайтар хөгцсөн үед өөрөөч зовхгүй өөрөөлөгч зовхгүй янаглаа штт. Ер нь айл айланд нь янаглахад булчингийн хөвжл суйртай байж ажил сэтгэлийн таашаалар угаа тэмүүл. Анхнаасаа сургаа бол зүгээр хоёр биений зовоос ороогаал тоор хэц. Яа. Эмэгтэй хүний хувьд бол одоо эрэгтэй хүн цахирмаа цэцгийн л оролдоод байвал одоо таашаа чинь гэж боддог. Үгүй ээ. Эмэгтэй хүн цахирмаа цэцгтэй хамгийн сэрэл муутай юм тийм. Яг л тэр хэсгээр чинь төрдөг учраас тэнд өвдөлт мэдрэхгүй мэдрэмж мэдрэхгүй гээд хамгийн баг мэдрэмж оршидаг. Эмэгтэй хүн чинь цахирмаа цэцгэхээ бүсээс өөр газруудтай илүү сэрлээ мэдрэмжтэй. Эрэгтэй хүн бол хүссэн үсээгөө тийм үү. Шуухааныхаа орчмол сэрлийн цэг бөө өнөрч байдаг бол эмэгтэй хүнийх бол яагаад ч цахирмаа цэцгийн орон зайд гүн мэдрэмжүүд нь үүсэхгүй. Тиймээс тэр гар хуруу авааж таваасан бүхий л газрыг нь ирж хайж агаад хаан таал өндөр тав байх гэдгийг л олж мэдэхгүй бол хэц. Тиймээс цахирмаа цэцгээр зүгэн шиг шумбаад байх хэрэг байхгүй. Одоо ч эсэргээр зүгэн шиг шумб тэнд жицэг байдаг энтер гэж бичиж заадаг үст. За тэр бол өрнөлдөөр тийм үү өргөлт хийж байгаа л үйл явдал бас соор эмэгтэй хүнд бол оршил бол илүү жоохон. Бид нарт бол өрнөл нь илүү жоохон. Биеийн тэр цусан хангамж тийм үү? Цахирмаа цэцгийн орчинд бүрэн төвлөрсөн үед эмэгтэй хүн таашаадаг. А тэнд цусны эргэлт үүсээгүй байхад зүгэн шиг сумцсан байхад өвдөлтөөсөр юу ч өгөхгүй. Тиймээс цусны эргэлтийг бүрэн одоо чөлөөлөж байж цахирмаа цусан хангамж сайжрах арга нэг тийм эмэгтэй хүний тийм үү шар хүс боссом гэмээр мэдрэмж одоо бүх бие нь халууд үгээд хатар нь болоо ботраад хаанаа ч хүрсэн их мэдрэмтгий болож эхэлдэг. Тэрнээс л хойш зүгэн шиг шумбан үгээс тэрнээс өмнө шумбах юм бол эмэгтэйгээ завахоос өөр сэтгэлийн ханамж өгөхгүй гэж эмэгтэй хүн дэхтэй сэтгэлийн хаттай амьдралаа урдаа тавьж таашаалан хойноо тавьдаг амтай юм болохоор төвчээд амьдраад л байна. Гэтэ нэг л өдөр тийм үү. Томоохон хэрэг тарьсан чамайг өршөөн гэж юу л бол гэж хөвгүүдтэй хэлмээр л юм. Ягаад гэвэл тэр сэтгэл нь уягдхаа болсон эмэгтэй зөксөө харахгүй шүү дээ. Тийм биз? А тэгэд энэс үүдэд одоо ганц бие залуучууд гарч ирж байна шүү дээ. Хүүхдтэйг хаягдсан тий? Хаягдсан шүү дээ. Хүүхд нь бүтдэг тэр хүүхд төсөж байгаа ганц бие аав тус байна шүү дээ. Тэд тэр бур баах нь.
одоо багас одоо жишээл босрал олоогүй мэдлэггүй гэсэн үг. Ямар зүйл л асуудал гарч байгаа. Ерөнхийдөө гэр бүл нэг хийх яригдаа байхгүй. Үр хүүхдийнхээ төлөө, ёс зүйнхээ төлөө, тийм үү? Удам уг саныхаа төлөө гэж хоёр хас хичнээн сэтгэлээ хөвч рөвч. Тийм үү? Сэтгэл нийцэхгүй, бэлэг нийлэхгүй байгаа үед бол салалт бол ил болоод тал тараа явагдана. Нилэн ч яг уу тэгээд хагцц салаад явчихдаг юм байж. Далд салалттай байх чинь. Зүгээр хоёр толгой нэг герт хамт амьдраад ант нөхөд шиг харилцаатай болоод тийм үү? А дандан даавар ганцаар зах шиг тийм цаг шанлал ихэдлэн шүү дээ. Тэгэхээр гэр бүлийн хувьд бол янаглал бол маш чухал. Ялангуяа эрэгтэйгэн ташаалт хүргэх, эмэгтэйгэн ташаалт хүргэх аль альнийх нь өндөр хариуцлага юм. Өөрийгөө болж ийн гэж хэзээж энэ сэдвт харж болдоггүй. Таньд судалж ялангуяа тэр гэргийгээд байгаа байг маш сайн судалж хаана сэтгэлийн ташаал нь гарч ийн гэдгийг олж мэдэж байх шаардлага эрэхүнд байдаг. Цингүүлэх үүрэг байгаа шүү дээ. Тийм бид. Тийм. Тэр алгын чинээ чихэнд нь алтан эмгээр сэтэлч чаддаг юм аа гэхэд амьдралын алтан мөчөд нь тийм үү хамттай байх үүрэг байгаа шүү дээ. Тэр хамттай байх үүргийг чинь сэтгэлээсээ ундар хана гэвэл яруусан хайрлал зах үүлэн амжилттай байж ижил тогтвортой үүсэн шүү дээ. Тийм. Доо цагт бол тэр өрнөл гэж нь байхгүйгаас болоод энэ залуу гэр бүлүүд их салд сарнах тэр нууц амрагийн асуудал. Өөрөөр хэлбэл арай дөнгөр мэдлэгтэн бусдыг уриалаад байгаа л үзэгдэл байт. Тэгэхээр энэ дээр болдоггүй юм, мэддэггүй юм, ингэс хийгээд орохдгийн гэсэн ойлголттай өсчихлө байвал тэр буруу юм. Ядаж эцэг их нь зааж өгдөггүй маа гэхэд өөрөө тань мэдэж ос болож байгаа залуус бие биедээ нээлттэй байж хоёр биенийгээ идвхтэй судалж байснаар гэр бүлд тогтвортой сан хөгжинэ. Чи ингэх ёстой, би ингэх ёстой гэсэн үйлдэлийн дараалал байдаггүй нь яг хин үл шүү дээ. Өөрөөр хэлбэл хэзээ ялтгав гэвэл хоёр биеийн амжилттай сэтгэлийн таламжид хүрсэн үед энэ үйл өөрөө амжилттай. Харин хин нэг нь сэтгэл дундуур үлдэж байгаа үед л амжилтгүй болно шүү дээ. За анхны хүүхэд төрөхөд бол уучрааж олохгүй байж хагаад төрчихнө. Түүний дараас л жинхэнэс ангэр бүл болж эхэлдэг юм шүү дээ. Уучгаа. Би бүрдлийн хувьд нэг их зовлонгийн дараа үүсэж байгаа шинэ бодгол эмхтэй. Тийм үү? Нөрөөл төмний өмнө албан ёсоор хариуцлага өрч байгаа хэрэгтэй. Энэ хоёрын хүн гэдэг ойлголтоо л хэлбэршиж байгаа энэ үед. Тийм үү? Хоёр биений ойлгож түших маш чухал байдаг. Энд л нэгдчихсэн, энд л ойлголцчихсэн. Яныгийн үүлийг идэвхтэйгээр хийч чадах. Тийм ёс суртахуун боловсрал бас бие булчингийн чадамж байгаа үед бол гэр бүлийн салалт бол гарахааргүй л асуудал юм. Тийм бид ядуу гэдэг ер нь салдаггүй маа. Ажилгүйгээ салдаггүй маа. Хамгийн гол нь хоёр биений төшөлт тэнхээгүй болсон тоо салдаг юм шүү дээ. Ухамжтай. Эхнэр нөхөр хоёрын хинэнч босоо шон биш. Би биенийгээ төсөж байгаа атсан шон шиг зүйл шүү дээ. Нэг нь унахад нөгөөх нь заавал ундаг. Ухамжтай. Ухамжтай. За тэгвэл эмэгтэй хүнээс ер нь маш их юм шалтгаалах гэдэг нь гэж ойлгох. Нилэн их ялангуяа голомт тогтоох асуудал бол эмэгтэй хүний нуруунд дээр их ачаатай байдаг. Өөрөөр хэлбэл ойлгож мэдэж таних өөрийгөө болоод өрөөлийг гэрэлтүүлэн авч явж байгаа учраас л гэргий гэдэг нэртэй шүү дээ. Авхай хатан болно гэдэг чинь тэдий тань одоо ер хүнийг ойлгож мэдэж судалсны үрдэнд хүртэж байгаа нэр шүү дээ. Яг ухаа гэдэг нэр хазгаа дудлагаар авгаа болчиход л байгаа болох байх. Төвнөөс авсан гай гэсэн утга биш шүү дээ. Харин өнөө цагт л ёстой тэр утганда дүүцсэн юм ихтэй боловсраад байх шиг. Эннээсээ болож гэдэг
Ок, их муха сосудит. Хэн, хантран амдрахч. И учгэч дуудаж байж болно. Хтэл өөрөө өөрийгөө нөхөхгүйсэн эр хүний хүслийг дүүргэж байгаа гэрэлт. Орон зай чинь гэргий. Гэртээ харих шалтгаан чинь гэргий шүү дээ. Тэмпэж? Эхнэр. Эхнэр шүү дээ. Нөхсөх. Их нэр юм уу? Их нэр. Их. Их. Их нэрээр. Их нэр. Ээжийн нэрээр. Өгсөв ээжийн нэрээр яасан гэсэн үг вэ? Энэ гэрийн ээжийн нэр байхгүй юу? Аа. Гэр голом тий. Аа. Манай ээж ээж гэж юм уу? Манай гэрийн ээж нь гэж байна. Бяцхан ээж. Би бол гэргийг бяцхан ээж юм гэдэг байсан. Орчин цагт бол ханаа хайраа хайраа л гэж үтг болцсон лээ. За ханаа хараа гэх нь яах вэ? Тэр хүмүүсийн дур зоргоороо. Тэм инкрелик гэж ялдам. Занга гаргах гэж доодож байгаа нэр. Энэ өөрөө хүйтэн үг бол хань цагт хүчгүй болно шүү дээ. Нөгөө хит их олон хань хайраа гэдээ дуудахлаа харийн үнц нь байхгүй болдог гэдэг бас нэг аавлаг байгаад байдаг. Чи өөрөөсөө албадаж хилддэг болсон цагаас л үнц нөгөө болж эхэлж байгаа юм да. Сэтгэлээс чин ундраад барь чадахгүй байгаа үед энэ үг хэвээж үнц нөгөө байхгүй. Тийм биз? За та нарт тийм үү хань ижилчин бяцхан ижимэн гэж дуудаад байхад ямар сонсогдох вэ? Ямар санагдах вэ? Ижимэн үү? Тэгэхээр сонирхол юм байна. Сонир сонсогдох юм байна. Одоо бол. Би бол гэргийгээ тэгэж дуудадаг байсан. Тэгтэл та ч олон гэргийтэй шүү дээ. Тус тусд нэг үгээр хэлэх юм уу? Бүгдийн бяцхан ижинэр юм гэх юм. Үгүй ээ. Энд чинь тэргүүн гэргийг юм. Тэргүн гэргийг ингээд нэг л асуудалтай нөхдөдтэй юм бол. Ингээд тэргүн гэргий. Анхны голомтын гэргий. Ийм олон ихнестэй байхлаар яа тийм нэг нөгөө юм чинь нөхөд ингээд явчихдээ юм уу? Та яагаад ийм олон ихнестэй байсан юм бэ? Би чи хүчин давтцсан шүү дээ. Тэгэхээр нөгөө өрг цадаг тамга өгөх ухаан гэдэг энэ хоёр сулдрыг өссөн хүн бол юу гэн мэднэ? Түүхийн мэднэ. Энийгээр хамаагүй маш их юм болно. Тэгтээ. Гэхдээ манай за яг зарим айлын гэргээ тийм хоорондоо өрсөлдөж тийм бие биенээсээ илүү гарах гэж оролдож тэмцэж байдаг байсан. Гэхдээ манай гэр ихний хувьд байх юм бол тэд нар сүргэлж яагаад намайг цолимдаг байсан шүү дээ. Тэгээ сүрэг ихч төсөл байсандаг. Тэр зохицуулалтаа тэд өөрсдөө хоорондоо хийчихдэг байсан бодохоор би элдв юм ерөөсө бодож байгаагүй. Тэгээ их гэргий чин бяцхан ээжи чин өөрөө хамаг зохицуултаа хийгээд чи нэмэлт их нартай байх ёстой гэж тулган шаардсан хүн чин тэр шүү дээ. Тэгэхээр одоо ээжүүд маш чухал огтудаа сайхан хүмүүжлэхгүй бол бас энэ нөгөө огтуд ч бас мохоо усад энэ золио болоод байгаа шүү дээ. Тэгэхээр ээжийн боловсрал маш өндөр байх хэрэгтэй болж байна гэдгийг ойлголоо л доо. Ээжийн боловсрал өндөр байхаас илүү ээжийн сэтгэл өндөр байх ёстой. Ямар ч боловсралтай боловсралгүй орон зайд нөөлөг тэнгэр чинь таанар шүү дээ. Тийм биз? Тиймээс охиносоо чи яг юуг нуух гээд байгаа юм бэ? Ямар амьдралын жимиг түнд засаж өгөөд яаж чи тулахгүй гэдгийг батлах гээд байгаа юм бэ? Амьдрал туулж үздэг, мэддэг, тэрэг болдог, бүхий л зүйлээр сэтгэл тавин ярилцсан. Охин байна уу, хүү байна уу? Эхлээд чи гараага хийцэн үед тэр яриа хөгжиж чадна.